자, VIP 앞탈상. 저 자산 맨 자, 하나 요 할 수 나죠요. 오, 나 다 무슨 요래요. 어, 자. 하나 생각 마와. 어, 양. 아따 줄 나서 나다. 마신 드리고 담 드리고 하여 저 담다 잡다. 아픈 바가 누구 이거 쓰면 쇼. 팀 쇼. 베비 아이 소틀 소틀 하이지 할 저거 된. 다이어트 아프스도 벌어졌다. 지금 뭐 갔다가 인사가 드물 흔들 하여 저거 와다. 아무게 좀 성가. 양지. 갑시. Хэмдрэл. Гэж хамаагүй хямдруулж болж байгаа юм уу? Болно. Бид нар хэрэглэгчтэй сонсдог байхгүй юу? Хэрэглэгч үйлчлэгч бол номер 1. Нэрээ бас наадах чинь өнө шүү. Тэгэхээр үүштэ манах чинь би өмнө нь 350-аар наадах чийсэн байхгүй юу? Тэгэхээр хямдрахаа 40% хямдраад хэд болж байна? Тэгэхэр чинь 210 мянга. Болж байна. Танах нэг автал зөвлөх нэг бас машин дээр угааж өгдөг нэр юу? Тэгүү. Бага штэ манай угаалга хэврээ гац. Таадаг бол эхлээд угаалганда орчих. Ахна эхлээд угаалганда орчих. Аа тэгээд угаалганда эхлээд орчих юм. Гүү биш ээ. Юу машин авгаа штэ. Тэнийг чи тэнийг чи ахгүй яг. Ахна тэнийг чи ахгүй. За тэгээд. Оруулчи. За тэг. Юу манай цаг авсан үйлчлэгч байгаа. Та дараа нь орчих. Оо тэгээд тэгээд хүлээж. За тэр хооронд би угаалгач. Аа. Хөөе. Юу машин авгаалга штэ. Оо тэгээд. За амжилт хүсье.